За нөгөө ажлын байрны тодорхойлолтуудыг харахад хүний нөөцснийхаа тохиргоо гэдэг зэс рүү ороод за эндээс албан тушаалууд гэдэг энийг сонгож ороод за тэгээд ямар албан тушаалын ажлын байрны тодорхойлолтыг харгаж байгаа юм гэдгийг сонгоод тэгээд энэ дээдлэлт байгаа энэ смарт баттангуудаас энэ тодорхойлолт гэсний дараад ороод энэ дээр ингээд за энэ бол юу яасан байна? Батлагдаагүй байгаа юм байна. Албан тушаалууд руугаа буцаж ороод яг C-ээр ил орох. Хуулийн ажлын хэсэг 6 албан тушаал байна. За тэгээд эцгийн ахлах мастрын тодорхойлолтыг харъя гэвэл ингэж тарж ороод за ингээд ажил өөрөөр тавигдах шаардлага ажлын уялдаа албаа хууль тогтоомж баталгаажуулалт хавсралтууд гэдэг нь байна. Тэгээд тавигдах шаардлага энэ цанхнаас чарж болно эсвэл таягийн хавсралтаараа иш ороод чарч болох.